Эрдэнэ төвлөрийн төрөөмчид үйлдвэрийн газрын маркетингийн хэлтэс. Эрдэнэ төвлөрийн үйлдвэрийн газрын ерөнхий захирлын 2019 оны 5 дугаар сарын 16-ны өдрийн бүтцийн зарим өөрчлөлтийн тухай А398 дугаар тушаалаар маркетингийн хэлтэс нь олон нийтэд харилцаалбу болон зах зээл судалгааны алб гэсэн хоёр хэсэгтэйгээр үйл ажиллагаа явуулж байна. Олон нийтийн харилцаалб. Эрдэнэ төвлөрийн олон нийтийн харилцаалбны үүсэл тэр тийм 1987 онд ажилчны үг сонины анх дугаар дугаар гарснаар тавигдсан гэж үздэг. Тус сонины редакц нь сургалтын төвийн дэргэд 3 хүний бүрэлдэхүүнтэй байгуулагдаж 11-р сарын 5-нд анхны дугаараа гаргаснаар уулын бажуулах Эрдэнэ төвлөр хэвлэл мэдээллийг хэрэгсэлтэй болсон түүхтэй. Орос Монгол хоёр нүртэй А3 хэмжээтэй хэвлэгдсэн ажилчны үг сонинд Эрдэнэ төвлөрийн ерөнхий захирлын 1992 оны 12-р сарын 11-ний өдрийн тушаалаар ажилчны үг сонин радио, телестуд, фото лаборатори гэсэн хэсэгтээ мэдээллийн алба болгон өргөжүүлж, эрүүл мэнд соёлын төвд харьяалуулжээ. Тус алба нь 1996-аас 2002 онд хэвлэл мэдээллийн алба, 2002-оос 2009 онд маркетинг мэдээллийн хилтэс, 2009-оос 2013 онд мэдээлэл сурталчилгааны алба, 2013-аас 2016 онд хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах алба, 2016 оноос өнөө хүртэл олон нийтэд харилцах алба нэрээр үйл ажиллагаа явуулж байна. Дэлхийн тансаг Эрдэнэ төвлөр, Эрдэнэ хот баялаг бүтээгч ур хаштайхаа түүхийг бичсэн ажилчны үг сонин эдвгэ өнгөт дөрвөн нүр бүхий өнөө Эрдэн сонин Эрдэн телевиз Эрдэн төлгөн FM 107.1 радио www.erdenjmc.mn www.erdenjmc.mn сахим хуудасаар үйл ажиллагааны цар хүрээгээ тэлж Эрдэн төвлөр төрөмчд үйлдвэрийн газрын үйлдвэрлэл техник технологи нийгмийн хариуцлага хариуцлагатай уул уурхайн чиглэлд авч хэрэгжүүлж байгаа бодлого үйлдвэрийн газрын удирдлага баялаг бүтээгч уур хаачдын амжилт тололтын талаарх үнэн бодит мэдээлэл, нийтлэл, нэвтрүүлэг, үйл явдлын мэдээ сурвалжлагыг бэлтгэн хүргэж байна. Түүнчлэн төвийн болон орон нутгийн хэвлэл мэдээллийн байгууллагуудтай хамтран ажиллаж, цаг үеийн асуудлаар хэвлэлийн баг хурал зохион байгуулах, үйлдвэрийн газрын тухай хэвлэл мэдээллийн хэрэгслэр түгээжгүй мэдээллүүдэд олон нийтийн санал бодлын судалгаа, мониторинг хийх, хэвлэл материал болон видео танилцуулгын их бэлтгэх, төв болон орон нутгийн хэвлэлд сурталчилгааны материал, инфографикийн их бэлтгэн нийлүүлэх зэрэг ажлыг хариуцсан мэрэгжлийн өндөр төвшөнд төрөл бүрийн контент бүтээж байна. Олон нийтэд харилцах алба нь Монгол Шуудан компанитай дотоод гадаадын хэвлэл захиалгаар хамтран ажиллаж, үйлдвэрийн ажилтан ажиллагчдыг хэвлэлээр хангахын зэрэгцээ үйлдвэрийн газрын түүхэн болон тэмдэглэлт үйл явдлын нүрс бичлэг хийх, гэрэл зураг авах, архивлах ажлыг хариуцдаг. Зах зээл судалгааны алба 2002 онд уулын бажуулах Эрдэнэ төвлөрийн маркетинг мэдээллийн хэлтэс нэртэйгээр 17 хүний бүрэлдэхүүнтэй байгуулагдсан тус хэлтэс нь худалдааны хэлтэс, эдийн засгийн хэлтсийн харьяанд маркетинг мониторингийн товч нэртэйгээр үйл ажиллагаа явуулж байгаад Эрдэнэ төвлөрийн төрөөмчд төвлөрийн газрын ерөнхий захирлын 2016 оны 9-р сарын 15-ны өдрийн А507 дугаар тушаалаар зах зээл судалгааны хэлтэс 2019 оны 5-р сарын 16-ны өдрийн бүтцийн зарим өөрчлөлтийн тухай А398 дугаар тушаалаар зах зээл судалгааны алба болон өөрчлөгдөж эдүүгээ маркетингийн хэлтсийн салбар нэгж болон ажиллаж байна. Тус алба нь олон улсын болон дотоодын зах зээл дээр үнийн судалгаа хийх, үнийн цаашдын төсөөллийг гаргах, худалдан авах бараа ажил үйлчилгээний зах зээлийн үнийг тодорхойлох, зисгайлуулах үйлдвэрүүдийн түүхий эдэд тавигдах шаардлагуудын өөрчлөлт, үйлдвэрийн газрын өрсөлдөх чадвар болон гадаад дотоод орчин, ижил төстэй үйлдвэрүүдийн технологийн өөрчлөлт, өргөтгөл шинжилгээний талаарх судалгаа гаргах, мөн үйлдвэрийн газрын бизнес төлөвлөгөө болон урт богино хугацааны стратеги төлөвлөгөө боловсруулахад холбогдох зах зээлийн судалгаа гаргах ажлыг хариуцж байна. Ажилчны үг сонины эрхлэгчээр Яндан Равцаг, эрүүл мэндийн соёлын төвийн даргаар Баясаглан, Галбаатар, хэвлэл мэдээллийн албаны даргаар Шаравдорж, Цогж Авхлан, Сувда, маркетинг мэдээллийн хэлтсийн даргаар Галбаатар, мэдээлэл сурчлагын албаны даргаар Ичин Норов, хэвлэл мэдээлэл олон нийтийн харилцаа албаны даргаар Мөнх Сайхан, Ган Төгс, Золбаяр, Ган Тулаг, зах зээл судалгааны хэлтсийн даргаар Эрдэнэ Утнаар ажиллаж байна. 2019 оноос маркетинг хэлтсийн даргаар Дашдорж, олон нийтийн харилцаа албаны даргаар Ган Тулаг нар ажиллаж байна.